Тэгээ Таиланд одоо дэмчнэрийг маш сайн хүнддэг нь өмнөх одоо 2017 оны 5 сарын 3-нд ЕХО хэлгээд эмчин за та яг 1 жилийн дараа ирээрэй гэхэд 2018 оныхоо 5 сарын 3-нд ирдэг хүмүүс хөхгүй. Тэгэхээр өөрөө энэ өвчтний эрт илрүүлэлт гэдэг зүйл маш сайн ч. Би болохоор үргэлжлүүлээд fellowship-ээр бараг суралцах байх Монгол руугаа очиод би ажиллана. Монголд очиж хувь нэмрээ оруулах. Тэгээд энд нэлээд олон төрлийн клиент юм агшин төвчний дүр сонжилгооны тоног төхөөрөмж одоо протоколуудыг ашиглалтаа өчс. Монголд очиод түүнийг хэрэгжүүлбэл илүү олон хүнд би тусалж чадна. Тэг манай ээж бие хангах хүн. Тэр л өөрөө ээжийг харж судалдаг. Тэгээд 5 мав настай бол би ээжигээ дагаад жижиг эднэр танд өгсөн. Тэгээд тэр сомын имлэг дээр нэг тийм халаад өмс. Тэгээд нөгөө гормон ингээ гадраар ингээ шүргээл имлэг нөгөө тасгуудаар ингээл ороод явдаг байж та энэ ч нэр л тэгээд. Тэгээд тэр маань ингээж явсаар агаад ерхдөө мөрөдл маань биелж байна. Мэдээд үзэгчтэй манай онлайн зөвлөмж нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарт маань өмнө нь ерөөсөө оролцож оролцож байгаагүй тэр нэгэн улсаас яг одоо манай Монгол залуу маань бэлэн болсон байна. За энд бол Таиланд улсаага. Ингээ Таиланд улсад өөр хэмжээлээр ажиллаж байгаа энэ хүү Монгол залуутай бүгд хамтдаа танилцъя. Тэгээд тэр залуугийн юу бодож явдаг болон өнөөдрийн түүний бидэнд өгөх онлайн зөвлөмжийн талаар сонсцгоё. За сайн байна уу? Сайн байна уу? Намайг Баярбаатар гэдэг Болдын Баярбаатар. Тэгээ одоогоор Таиландын Македолийн их сургуульд дүр сонжилгооны нарийн мэрэгчлийн одоо чиглэлээр суралцж байгаа. Таиландад 3 жил суралцсан. Тэгээд энэхүү хөтөлбөрөө төгсөө дүр сонжилгооны эмч болно гэсэн үг. Монголд бол анагаахад төгссөн хүний хэмж мэрэгчлээ. А яг одоо бид нартай хаанаас ярилцж байгаа вэ? Одоо болохоор энэ яг манай лекцийн танхим байна. Орой болсон хүмүүс тарцсан байгаа. Яг имлэг дээр гэсэн үг л дээ. Тэгээд жижиг хэдл ерөөхд үлдсэн байгаа гэсэн үг. Орой нээлж байгаа. Аа за за. Өмнө нь ер нь Таиландад Монгол оюутнууд хэрэг очиж суралцж байсан юм байна. Яг энэ чиглэл. Яг нэгэн чиглэл анагаахын чиглэлээр бол би нэг 3-4 хүнийг мэднэ. Хүмүүсийг мэднэ. Тэгээд өөр сургууль дээр суралцж байсан. Тэгээд Бангкокт ер нь бол яг цөөхөн монголчууд байдаг. Таиландад нийтдээ 40 орчим монголчууд байлаа. Аа за. Дүр сонжилгоо гэдэг нь компьютер томограф, chest x-ray одон цэжний зураг авахулна, уушгины эмгэгтэй ингээл хүмүүс ярьдаг шүү. Тэдгэрийг ерөөд нь нийлүүлээд үний биеийг одоо төхөөрөмжийн тусламжтайгаар судалж байгаа. Тэгээд өвчин эмгэгийг тодорхойлж байгаа, тодорхойлдог хүмүүсийг бэлтгэдэг мэрэгчлэг ерөөдөө дүр сонжилгооны мэрэгчлээ гэд ойлгож байгаа нь бол Ямар гоё мэрэгчлээ сурж байгаа юм бэ? Манай Монголд одоо хамгийн чухлаас хэрэгтэй байгаа яг тэр мэрэгчлэл байгаа юм ба штэ тий. Сургуулаа төгсөөд Таиланд та ер нь үлдээд хүм Монгол оюутнууд ажилладаг юм байна уу? Эсвэл өөрөө чи хувьд ямар бодолтой байгаа вэ? Манай багш нарлаар намайг төгсөөд fellowship хийх үү гэж ерөөд бол асууж байгаа. Гэтэл бас харах хариу илүү байгаа. Ер нь анаахайхан бол эхлээд 6 жил сургуулаа төгсчөөд үргэлжлүүлээд резидентийн хөтөлбөр гээд нарийн мэрэгчлээ эзэмшин. Тэр нь болохоор миний одоо эзэмшиж байгаа хөтөлбөр. Тэгээ үргэлжлүүлээд fellowship буюу бүр одоо дүр сонжилгоо дотор илүү нарийн цэжний хэсгийн одоо radiologist юм уу? Эсвэл abdomen radiologist юм уу? Хэвлийн үндийг зөвхөн судалдаг тий. Тэрийг болохоор fellowship програмаар программыг одоо төгсөөд тийм бүр илүү нарийн мэрэгчлэлтэн бол тэр яг тэрхүү чиглэлээр намайг суралцсан үгүй гэдээ одоо багш нар асууж байгаа. Яг тэр би одоо ирэх жил 7 сар өнгөрөөл би 3 дахь курс болно. Senior resident. Тэгээ манай хөтөлбөрөөр 3 жилийн хөтөлбөр болохоор 3 дахь курсын оюутнууд ерхэд ингэж бүх асуудалд хариуцлага өгөх гэсэн. Тэгээ имлэг дээр эмч нар
ер нь эмч багш нар ажиллахаас илүүтэй энд резидент эмч нар нь ажилладаг бид нар. Тэгээ ялангуяа 2 дугаар курсын резидент эмч нар. Тэгээ хэрвээ одоо энэ 2 дугаар курсын бүх резидент эмч нар нэг өдөр бүгдээрээ day off авбал тэгээд эмнэлэг ирэхэд бол дампаар энэ айгүй юм эмх замбрааг байдал үүснэ гэсэн. Би болохоор үргэлжлүүлээд fellowship-ээр бараг суралцах байх Монгол руугаа очиод би ажиллана. Тэгээ энд сурсан зүйлээ бас Монголдо очиж хувь нэмрээ оруулах. Тэгээ энд нэлээд олон төрлийн advanced одоо нэлээд тийм агшин төвчний дүр сонжилгооны тоног төхөөрөмж одоо протоколуудыг ашиглалтаа учраас Монголд очиод түүнийг хэрэгжүүлбэл илүү олон хүнд би тусалж чадна. Тэгээд жоохон залуу байгаа учраас дахиад сурахад зориотхгүй байх гэж байна. Яагаад ийм мэрэгчлийг сонгох болов? Яагаад бүр ийм наривчлалын мэрэгчлийг сонгов тий? Энэ их сонирн байна. Аха. Дүр сонжилгооны мэрэгч одоо ерөнхийдөө 21-р зууныг бол техник технологийн 90 зуун гэж байна шүү дээ, тийм ээ. 3 дугаар ажил дүрэн 3 дугаар хувьсалын үр дүндээ хүмүүс техник технологи одоо энэ интернет гар утас гэл үр дүнд нь тэдгэрийг ерөнхийдөө хэрэглэж байна. Тэгээд дүүнээс улбаатаагаар ерхдөө дүр сонжилгооны салбар маань илүү техникийг ашиглаад хүмүүсийн биеийн бүтэц задханд буюу одоо эмгэг өөрчлөлтийг тодорхойлдог учраас ингээд ерхдөө техник технологи хөгжил дүр сонжилгооны салбарын хөгжлөл ингээд гар гараас хөтөлцөд урагшаа хамтдаа явдаг гэж ойлгож байна. Тэгээд яг залуу хүний үед тэгээ миний өөрөө бас хувийн personality ямар вэ гэхээр би ингээд дотрийн эмчийг ингээд нэг хүнтэйг ингээд 7 хоног зурлаж чадхаар 7 хоног одоо ингээд үзээд байгаа байхаар тийм төлөвтэй юм биш байгаа байхгүй тийм. Яг одоо ингэж кейс ирлээ, шийдвэрлээ, тэгээ дараагийнхаа кейсийг авах шийдвэрлээ тийм төрлийн юм байна л. Тэгээ тэрэнд мань илүү зөгцсөн нэгдүгээр. Тэгээ хоёрдугаар төрөнүүд өрсөлдсөнчлийн дүр сонжилгоор хэрвээ явах юм бол би өөрөө бас ингэж өдөр бүр хөгжүүлэх шаардлага гарна. Тэгээд энэ нь эргээд намайг энэ 21-р зуунтай хөл нийлүүлээд алхахад бас илүү туслах юм болов уу гэж өршөд бодсон тийм. Энэ сонголтууданд нь гэр бүлийнхээс нөлөөлсөн үү? Гэр бүлд чинь бас эмч мэрэгчлээ хүмүүс байгаа юу? Байдаг. Манай ээж бие хангагч хүн. Тэр л өөрөө ээжийг харж судалдаг. Тэгэл багасаа ер нь манайх баг байхад хөдөө идэвс. Хотод орж ирвэс. Тэгээд бие хангагч нь сэвлэгчээс давхар идэвсэн. Тэр сам юм л өвч. Тэгээд 5 настайд бол би ээжигээ дагаад жижиг эднэрт хонд өгс. Тэгээд тэр сам имлэг дээр нэг тийм халаад өмс зун цагаан халаад тэр халаадныхаа хандцуг энэ хойшоо тэр чинь нэлээд том л ааш 5-6 настай хүмүүс эмчнэрээ өмсдөг халаад нэлээд тийм бомбоотл ингээ хойш нь ингээ хандцугаа эргүүлээд мушгаад тэгээд нөгөө гормон ингээ гадраар ингээ шүргээл имлэг нь нөгөө тасгуудаар ингээ ороод явдаг байж та эмчнэр л тэгээд тэр маань ингээ явсаар агаад ерхдөө мөрөдл маань бэлж чинь аа бэлж чинь яхаа одоо ингээ бийлүүлээд би явж байна. Одоо ингээд нөө 10 жилийн хүүхдүүч нь одоо ингээд ер нь бүр багасаа хүн болгон бараг эмч болохын сан гэл мөрөөддөг шүү дээ. Айл нэг зайшгүй нэг хүүхд эмч болохыг мөрөөдөл байждаг тийм. Тэгэхээр яг нөгөө эмч болохын тулд багасаа нэг суур зайшгүй бэлдэх шаардлагатай байх. Тэгээд яг өөрийн чинь зүгээс хэрвээ хин нэгэн одоо эмч болохоор мөрөөдөж байгаа бол эсвэл хин нэгэн хүүхд эмч болохыг одоо хүсэж байгаа бол багасаа яг юуг бэлдэх хэрэгтэй вэ? Багасаа хэрч одоо тэр нэг багаас нь гэл бэлтгэн гэдэг бол тэнд бас нэг эмч байна одоо тэгээ гэрт нэг эмч байгаад түүхтэй ингэж эмч болох гээд байна. Нэг бол гэрт нь ерөөсөө ойр дотныхан дунд нь ямар ч эмч байхгүй учраас тэр гэр бүл эмчийн хэрэгцээ шаардлага байна. Тийм учраас ингэж эмч болох чинь тийм. Тэгээ багаас нь гэх юм бол одоо эмч нар ер нь бол их тийм рационал байдлаар асуудал тандаж шийдвэр гаргадаг л дээ. Дандаа evidence based ямар нэгэн одоо тийм нотлоогүйгээр бид нар онш тавьдаггүй ямар нэгэн баталгаагүйгээр эмчилгээ өчтдөг. Тэгээ бид нар бол баг ангиасаа л нэг дээр нэмэх нэг тэнцүү 2, 2-ыг өрчих нь 2, тэнцүү 4 гэл одоо ямар нэгэн зүйлийг одоо үнэн гэдгийг баталгаахын тулд их олон тийм шинжлэх ухаанууд үүсэж байна. Тэгэхээр багаас нь хүүхдийг яг тийм шинжлэх ухааны байдлаар хөгжүүлэх нь өөр их үрд үнтэй. Тэгээд юмыг олон талаас нь харддаг тийм ээ. Одоо жишээлхэд нэг сандал байлаа гэж харахад л тэр сандал заавал 4 үлттэй байхаалтгүй 3 үлттэй байж болно бүр 2 үлттэй тэгээд бүр хөлгүүч зүгээр ингээд дивсгэр оо сандал байж болно шүү дээ. Тэр гих мэтлийн гэж олон талаас нь харах чадварыг өгснөрөө ирээдүйд илүү хэрэгтэй. Яг гэхээр бид нар одоо нэг өвчтөн одоо ханиалгаал одоо тодорхой зовирууд хэлэл эрэнгүүт бид
эмчнэр ингээд differential одоо ялхан уншлагыг шаардлага гардаг. Тэгээ түүнд бол ингээд жимиг олон талаас нарах одоо нөгөө нотлоон цэвэрлэж шийдвэр авах зэрэг чадрууд бол их чухал нөлөөлдөг. Тэгэхээр шинжилгээ ухаанч байдлаг тэг юмыг олон талаас нь харьц сурах нь илүү зүв байх гэж боддог. Тэгээ манай аав ээж одоо гэрийнхэн чи одоо юмч болж байгаа учраас тийм байх хэрэгтэй гэж ерөөс нэг хэлж байгаагүй л дээ. Тэгээд ер нь ингээд бодож явахад ер нь тиймэрхүү зүйлүүд бас байх хэрэгтэй юм шиг байна. Баяр хандр маань өөрөө яг хувь хүнэн ямар сонирхолтой хүн бэ? Одоо тэгээд ямар ганцхан одоо энэ мэрэгчлээсээ гадна өөр ямар хобби сонирхолтой хүн бэ? Бас дээрэс нь юу бодож явдгийг, бас Монгол улсын залуу нэг одоо иргэн нэг төлөөлөл улсынхаа төлөө бас юу бодож явдгийг тэр талаар бас би сонирхмаар байна. Ойдон байгаад бол чөлөө цаг өнгөрүүлдэг байсан. Ер нь нэл тий ойдон байгаад бол аюусаа өнгөрүүлдэг байсан. Тэгээд би хаадтай 2012 онд нэгдсэн үндэстний байгууллага залуучдын зөвлөх ороо гэж байгуулга байдаг. Тэгээ манай байгууллага яадаг вэ гэхээр ерөнхийдөө залуучдын дуу алог сансаад нүбийн залуучуудтай холбогдох төсөл хөтөлбөрүүд төр дуу алог нүргэж ажилладаг тийм байгууллага. Тэгээ энэ байгууллагад гишүүнээрээ хэлсэж орсон. Тэгээ гишүүнээрээ хэлсэж орсон манай багш надад ерөнхийдөө энэ мэдээллийг хүргээд зүрхэмгээд багш мөн. Тэгээ би аплай хийгээд эхний стандаа тэнцээд ярилцлаганд ороод тэнцсэн. Тэгээд нэг орой авт 3 дугаар эмнэлэг дээр хичээл тарчаад хавар байсан юм уу тэр бороол орж ирсэн санагдаад. Тэгээд миний утас дуурахгүй. Тэгээд сайн байна уу нүбийн залуучдын зөвлөх ороноос ярьж байна. Ингээд та гишүүнээр тэнцлээ гэж. Тэгэхээр ингээд өөртөө итгээгүү. Эсвэл үн юм уу та дахиад яг шалгалтаа гэж. Тэгээд тэр хүн болохоор их жаргал гэдэг чи над руу ярьсан сүлд мэтв. Тэгээд бүр өөртөө хүртэл эргэлцсэн гэж аа. Юу хэлээ би буруу дугаарлуу залгаад буруу хүнд буруу юм хэлсэн байхгүй лээ гэж тэгтэн тодруулж асуусан байна. Тэгэхээр үүнээс түүд би болохоор энийг айгүй хүлээж ирсэн гишүүнээр хэлсэг. Тэгээд нүбийн залуучдын зөвлөлт хороонд ороод үргэлжлүүлээд зохицуулагчаар ажиллаад за үүний дараагаар нүбийн байгууллагуудад бас зөвлөхөөр ажиллах надад боломж олцсон. Гэтэ бол хамгийн эхлээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагт интерн хийгээд түүний дараагаар яг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх эхэлж болоод тэгээ дараа нь Нүби Habitat гэдэг байгууллага байдаг нутагшил зөрчилтлийн тэр байгууллагад бас зөвлөхөөр ажиллах боломж олцсон да сургуулийн төгсснээ дараахан. Тэгээ би бол яг нийгмийн үйл ажиллагаанд оролцсон ер нь бол их сонирхолтой бас нийтийн төлөө хувь нэмрээ оруулах хэрэгтэй гэж хүмүүс бол үздэг тийм. Дэлхийн одоо дэлхийн нэг иргэн одоо Монголын нэг иргэний хувьд тэгж боддог учраас энэ олон нийтийн үйл ажиллагаанд ер нь их оролцдог нэг. За хоёрдугаарт нь их юм бол энэ эмчийн үүрэгчийн өрөөсөө ер нь скетний үүрэг одоо бакалаврын зэрэг авлаа бол скетин гэдэг нэнд яг оруулалаа гэж тооцоолд тийм байна. Тэгэхээр скетний үүрэг нь юу гэхээр ер нь манлайлах, удирдан жолоолох, тэгээ нийгмийг одоо ингэж эерэг мэдээлэл ингэ түгээн дэлгэрүүлэх, өөрчлөх юм гол үүрэгтэй шүү. Тэгээ үүний хавраад би одоо залуучуудад хүмүүст их эерэг мэдээлэл ер нь бол түгэхийг хичээдэг. Ялангуяа өөрийн мэрэгчлэлтэй холбоотой зөв зүйлсийг яг өнөөдөр хэрэгжүүлж болохоор зүйлсийг хүмүүст ер нь Facebook бодсараа icon цаг юм нэр дамжуулаад хуваалцахыг хүсдэг. Тэгээд сүүл үед ажиглаад байхад энэ хөгжил төвшил биднэрт маш олон одоо боломжийг олгохын сацуу бас юм бидний энэ амьдралын хэв маягийг өөрчлөөд эрсдэлт оруулж байна л да. Тэгээ үүнээсээ үүдэд янз бүр өвчлөлийг үүсгэж байна тийм ээ. За ийм нэг хүмүүст эрүүл мэндийн зөв мэдээ мэдээлэл өгөх ийм бас сонирхолтой. Тэгээ 3 дугаарт нь би бол ойр Тайландд ирснээс хойш гүйдэг болсон. Тэгээд сайн гүйжин 7 хоногтой нэг 2-оос 3 удаа бол заавал гүйчихэд байгаа. Тэгээ одоо болохоор манай сургуулийн манай эмнэлгийн 130 жилийн эдгээр өдрүүдэд болж байгаа юм л юм. Тэгээ өнгөрсөн 7 хоногт өнгөрсөн 4 өдөр өглөө гүйлтийн тэмцээн болсон. Тэмцээнгээд ерөөхдөө марафон л уралц. Тэгээ би 10 км-т гүйгээд тэр миний ерөөсө хамгийн анх удаа оролцсон марафон байгаад 10 км яг 1 цаг 1 минут гүйсэн. Тэгээд өөртөө амар хаппи байгаа. Өмнө нь болохоор би нэг 1 цаг 10 минут, 1 цаг 7 минутанд гүйдэг байсан.
Тэг марафоны өдөр 1 цаг 1 минутанд гүйсэн. Тэгээд гүүх бол бас миний хобби болж. За, одоо ингээ манай үзэгчд маань одоо ингээд Баярбаатарыг илүү ингээд өөрөөр танаад, аа за одоо энэ чинь юм хөө юм бэ гэж байгаа. Одоо хоёлаа өстө сайхан ингээд хүлээтэ ярилцъя. За. Тэгэхгүй бол ингээд яриалахаар юу яриад байна гэж хүмүүс чинь тэгэн шүү дээ. За. Маань нэвтрүүлгийн нэг үндсэн асуулт яадаг. Тэр нь болохоор одоо гадаадад ялангуяа сурж байгаа, ажиллаж байгаа хүн болгоноос асууж байгаа. За, бид нар ингээд өөр орнд сурж ажиллаж байгаа юм бий. А тэгвэл эх орондоо байх байгаа энэ хугацаанд яаж эх орондоо хов нэмэр оруулж болох юм болоо? Гэхдээ үнэхээр сайхан асуулт байна л. Зүгээр ингээд гадаад амьдарч байгаа хүн болгоны л дотор нь эх орноо гэсэн нэг юм сэтгэл нь байдаг. Тэгээд эх орныхоо хүчил төвшлөлтөд хов нэмрээ оруулах юмсан гэж боддог тий. Тэгээд сүүлийн үед болохоор юм сошиал медиагаар дамжуулаад илүү олон мэдээллүүдийг түгэх сошиал медиа сошиал орчин ашиглаад эх орныхоо хөгжил төвшлөлт хувь нэмрээ оруулж байгаа маш олон залуучууд байна тийм ээ. За, хоёрдугаарт нь болохоор сурсан мэдсэн зүйлсээ энд сурч мэдж байгаа зүйлсээ одоо яг тухайн мэрэгжлийн салбарын хүмүүстэй хуваалцах бас нэг тийм боломж байна тийм ээ. Тэгээ миний хувьд болохоор энэ сошиал медиаг илүү ашиглаж одоо эх орныхоо хөгжил төвд нэмрийг эндээс зүгээр оруулаад байгаа гэж боддог шүү дээ. Уулна тийм гэж ойлгодог тийм. А одоо танай сургууль руу жишээлбэл энэ очлороо би тасалцсан уу гээ. Ого ого зүгээр. А танай сургуульд одоо жишээлбэл дараагийн монгол хүн орыг гэвэл боломж нь хэр нээлттэй вэ? Яг одоо адилхан мэрэгчлэр чиглэлээр. Махидол их сургуулиар өөрө яг намайг ордог жил анагаахын хөтөлбөр нь дэлхийн шилдэг 100 анагаахын хөтөлбөрт багтчихсан байна. Тэгээд тийм учраас би бас нэг сонгох нэгжил тань бол. Тэгээд хэрвээ хүмүүс аплай хийх юм бол орох боломж нээлттэй. Юу гэдэг? Аппликейшн ерхэд бол зарлагдсан жил болгоно. Тэгээд тодорхой нэг манай департамент бол жилдээ 30 нэгэл шалгаруулж авдаг. Өөр департаментууд болохоор нүднийхэн бол нэг 10-13, мэсцлийнх нэг 10 ч юм уу. Дотоод internal medicine чинь дотоод өвчнүүдийнхэн бол нэг 10x сонгож шалгаруулж авдаг. За, одоо тэгээ Таиландд байгаа гадаад оюутнуудын нэг гадаад оюутны хэрэг байдаг өөр орны байдаг. Зумдаа зорнууд бас байдаг. Ингээд өөрөөр орны яг ижилхэн чиглэлээр мэрэгчлэр ингээд суралцж байгаа хүмүүс танд ингээд орж байгаа штэ ангаахт байжгаад одоо Таиландд ч сурахаар тэгэхээр нөгөө нэг хамт сурж байгаа хүүхдүүдийн мэдлэгийн төвшний ялгаа мэдээ сэтгэхүйнгийн ялгаа бол зөндөө байгааг ойлгож байна. Хамгийн гол нь яг энэ мэрэгжил дээрх боловсролын ялгаа хэр гарч байна? Монгол оюутнууд гадаадын одоо оюутнууд хоорондын одоо мэдээж л бүгд л өмнө нь дахиад нэг сургуулаа төгсчөөд одоо яг өөрөө чинь сурж байгаа энэ нарийн мэрэгчлэлээр сурж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ боловсролын ялгааг мэдэрсэн бас тэнчэнээс бидрийн авууштай сурууштай мэдвэштэй юмнууд юу байсан бэ? Ялгаа ер нь бол ажиглагдсан. Хамгийн анх ирэл би энэ одоо мэдрэлийн тойрол дээр гарсан бохоо. Тэгээ тэнчээ ирэл өвчтний ингээл онш ороод ирсэн чинь ингээд abbreviation хүмүүс зүгээр одоо hypertension буюу цусны даралт эхлэлтийг HT тэгээд өөр одоо PIA transient ischemic attack ч юм уу нэг тиймэрхүү өвчтний оншуудыг ингээд abbreviation-аар ордж тэгсэн чинь би бүр юу ч мэддэггүй. Яг хуу hypertension мэдж байгаа юм л тэгээд хэдэн common юмнуудаа бол мэднэ. Тэгээд илүү тийм бусад өвчнүүд болохоор polycystic kidney disease гэдэг одоо тэр болохоор бөөрийн тийм цист одоо тийм ойлгахаатай тийм өвчин багхгүй. Тэгээ тэр нь болохоор PCKD гэж ирэхэд бол тавчилтын. Тэгээ тэр нь болохоор би жишээлхэд мдэг багч. Тэгээд Монголд анаах дэрэсөө орсоор ихэнх юмнууд явж ирсэн. Орсоор өвчний оншууд явж ирсэн. Орсоор энэ ионод одоо тавчилсан нэр тамьянд явж ирсэн. Харин энд ирээд надаа юу хэрэг болсон гэхээр англи хэл дээр мэдж авах шаардлага гарсан. За, энэ бол нэгдүгээр. Зүгээр энэ бол хамгийн энгийн жишээ. Хоёрдугаарт нь хэм бол энэ Таиландд оюутнууд би зөвхөн Таиландыг маш сайн мэддэг учраас Таиландтай харьцуулж ярьж байна. Таиландд оюут амгаахан оюутан бол жилдээ 7 хоног л амардаг. Яг бүхэн жилийн хугацаанд амралтын өдөр нь 7 хоног гэсэн одоо
Монголд бол бид нэр ингээд өвөл амарчж байгаа. Тэгээд 100-аас амарчж байгаа. За 100-ийнхаа 9 оны 45 ногтон дадлага гэж нэ. А энэ Таиландд бол оюутнууд 7 оны 3 өдөр ямар хичээл дээр оролцож байгааг шалтгаалаад night shift эмнэлэг дээр ирж өчрөөж хондог. Тэгээд энэ нь өөрөө юу гэлт гэж нөхөр илүү их тийм practice одоо hands on илүү их тийм туршлага хөрмтлүүлж чадчих юм л гэсэн үг. Тэгээд дадлага хийгдсэн ингээл нөгөөд нь онлайнар үтсэн мэдлэг нь батгаал тэгээд яг амьдрал дээр гараад өвчтөн үүсэх дээр нь бол бэлэн болж байгаа юм. Тэгээд Монголд бол бид нараас энэ практик их бага хэлгэж байгаа. Ингээд ерхэд бол ажиглагдсан. Дараа нь болохоор teaching hospital гэдэг соёл ер нь бол байдаг л да төлөв улс орнуудад. Тэгээд энэ Таиландд бол teaching hospital гэдэг маш завгцсан. Энэ яа гэвэл өвч одоо анагаахын оюутнд ер нь анагаахынд юм заах гэсэн заах зориултаа хичээл заах зориултаа эмэлгүүд гэсэн үг. Одоо өвчтөн эрэхтэй хүртэл ойлголттой эн чи энэ ингээд Сирач нөрөө teaching hospital эдгээр ингээд анаах оюутнуудад хичээл заадаг. Тэгээд эндээс эмчнэр юм сураад гардаг юм эмнэлгээ. Ийм учраас би ингээд дургуутлгүйгээр нэг төрт үзүүлэх хэвээр энэ эмчнэрт тийм ээ. Аа тэгээд дараа нь болохоор энэ эмчиг одоо адилхан эмчнэртэй адилхан ингээд хүндэтгэж авч үзэх хэрэгтэй гэсэн ойлголт угаасаа үйлчлүүлэгчдэд суудсан байдаг. Тийм болохоор одоо Монгол бол биэл зовлон мэднэ л дээ. Анаагт хэлсэн болохоор эмнэлэг дээр очилт их нэг уурт үйлчлүүлэгч байна, үгүйх үйлчлүүлэгч байна, өө миний хүү үз гэх үйлчлүүлэгч байна. Бас хүн болгоныг ингээд аргадаад ингээд явах хэрэгэд бол бас хүндрэлтэй байсан. Гэтэ тэр бол амжилтад авсан. Энд чи юу өөр юм нөхөр хүмүүсийн уудна сэтгэхгүй нугаас өөр вэ? Энэ хүн намайг энэ эмч энэ оюут намайг үзэн тэгээс хорно. Тэгээ илүү сайн эмчнэр болно гэсэн л ойлголттой. Тэгээ нэг teaching hospital гэдэг тийм нэг соёл Монголд бас байх хэрэгтэй байна л да. А дараа нь teaching hospital дээр хэлэхэд энэ чинь хүн болгон багш одоо би хүртэл 1-р курсынхаа резидентүүдэд хичээл заадаг гэсэн үг. Medical студентүүд ирвэл тэднэрт хичээл заана гэсэн үг. Би болохоор 3-р курсынхаа fellow-уд тэгээ багшаасаа одоо хичээлээ заалгадаг л гэсэн үг. Тэг ингээд дээрээсээ доошоо шаталтай гэсэн бүгдээрээ л нэг нэгэнд хичээл заадаг ямар нэгэн байдал. Тэр нь бол үнэхээр таалагддаг нь. Ямар зөв санагдаж байгаа. Тэгэхээр зүгээр оюутан гээл нөгөө баахан мэдээллийг л хада хийж хийжгаад практик гэж амжихгүй шахав ингээд төгсснөөс маш олон практика хийгээ дээрээс нь давхар бас нөгөө өөрийнхөө сурсан юмыг хүнд гаргана гэдэг чинь дахиад нөө өөрт нь үлдэх боломжийг ямар гоё юм бэ тийм. Ингээд хүмүүсийг бүр ингээд аюулгүй боловсруулж гаргаж байгаа юм биш үү те? Тэг яг ингээд ерөөс нэг юм чи ер нь ингээд болол зорилго нь юу юм бэ гэхээр гараал зөвхөн ирсэн өвчтнийг анчлал эмчлэл явуулах шүү дээ. Гараал хамгийн түрүүнд тийх ёстой. За та ийш зугаараа таныг чагнадах да цамцаас өгнөгөөл чагнуур тавьдаг. Тэгэл тэр чагнуураа тавьсан чи юу ч мэдэхгүй бол яах вэ те? Тэгэхээр тэрийг одоо ингэж чагнуур тавих тэгээ тэрийг ингэж сонсоод одоо уушгины ямар одоо аваа чагнуур чагнуур юу байв гэдгийг мэддэг байхын тулд энэ практик гэдэг юм чирэх. Тэгэхээр яг нэг бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн гаргаж ийн. Тэгээд Монголд олж байгаа хагас боловсруулсан бүтээгдэхүүн яваад байна уу өнөөр. Аа яг сургалаа төгсөлт ажлын байран дээр яг нөгөө туршилт одоо нөгөө хамаг юм нь явагдаад тий бараг ганцхан юмч гэлтгүй өөр сургуулиуд дээр ч гэлтдэг шүү дээ. Эх сургуультай бараг юм сурдгүй маа. Яг ажлын байран дээр гарч ирж юм сурдээ. Ингээл хүмүүс чинь нэг тийм маацрал ярьдаг шүү дээ. Тийм тийм. Аа ямар гоё юм бэ. Тэр талаараа сэтгэ гоё юм байна. За тэгээд яг анх ингээд ийм шиний ийм системэнд нь ороод анх яг ингээ өөрийнхөө гараар шинэ анх удаага өвчтөнг үзээ л дээ. Ингээд яхад ямар санагдчих, ямар сэтгэл төрж исэн. Дүрс амьсгалын салбарын нэг онцлог нь үйлчлүүлэгчтэй их баг харилцдаг. Тэгээ бид нар болохоор жишээлхэд им тара одоо жишээлхэд клинишн им тара үйлчлүүлэгчд өгдөг бол бид нар болохоор контраст гэж байдаг. Тэгээ тэрийг болохоор үйлчлүүлэгчд хийгээд эргэтэн тогтолцоог илүү сайн үнэлэх боломжийг олгодог. Тэр контраст бодисыг одоо үйлчлүүлэгчд биенжин килограмм, бөөрийн үйл ажиллагаанд нэрхэн тааруулж хэрэглэх вэ? Үнийг нэгдүгээр өөрөө мэдэж ингэж
тохируулах хэрэгтэй. Хоёрдугаарт нь хамгийн хөгжилтэй юм болсон нь болохоор ultrasound эхоны тойролт дээр би очисан юм. Тэгээд над дээр ирж байгаа үйлчлүүлэгчд бол тай хүмүүс байгаа шүү дээ. Тайланд хүмүүс. Тэгээд би англи хэлтэй. Тэгээд яг би очих гээд нэг жоохон тай хэл ирэхэд бол тэр тойролтод зориулаад сорцсон байсан л. Тэгээд үйлчлүүлэгчээ үтсэн чи бүр ихнийх 2-3 кейс дээр бүр ойлголцдгүй. Ерөөсөө явдггүй. Тэгэл тэр одоо та баруун тал руугаа хараад тэр зүүн тал руугаа хараад тэрээ гээл тайландер хэллээ л байгаа. Тэгтээ ойлгох. Тэгэл цэвлэгч нар ирээл өөрөө надад тусална. Оо эмчээ та ойлголцсонгүй гээл хурж ирнэ хөр. Тэгээд анх тэгэж ойлголцдгүйс. Тэгээ нэг өвчтөн манай цэвлэгчэд хэлсэн гэсэн. Тэгээд энэ хүүхэд намайг үтчих юм уу гэсэн. Хүүхэд. Тэгээд тэр болохоор нэлээд юм настаа хүн байсан л та. Тэгээд хийжсэн ажил нь болохоор угаасаа эмч. Өмнө одоо эмчээр ажиллаж байсан. Тэгээд нэг тийм жок, тоглоом мих байдлаар тэр зөвлөгчтэй гэж хэлсэн. Тэгээд тэр тиймэрхүү нэг хөгжилтэй юм уу тэрхэд бол ар. Тэгээд Таиландуудад эмч нарыг маш сайн хүнддэг нь. Яг өмнөх одоо 2017 оны 5 сарын 3-нд ЕХО хэлгээд эмчин за та яг 1 жилийн дараа ирээрэй гэхэд 2018 оныхоо 5 сарын 3-нд ирдэг хүмүүс хгүй. Тэгэхээр өөрөө энэ өвчтний эрс илрүүлэлт гэдэг зүйл маш сайн ч. Түгээр бас энэ хүмүүсийн сэтгэлгээнд бас авах зүйл бий. За тэгээ одоо ингээд дадлагаар ингээд ажиллаж явах явцдаа мэдээч нөгөө манай Монгол хүмүүсийн маань өвчний одоо ингээд хүндрэлүүд энэ төр бол мэдээж одоо бүгд ойлгож байгаа ах тий. Орон орныхныг бол яалчгүй дандаа хоцорсон эсвэл арай хүндрүүлсэн хойноо ихэвчлэн ирж үзүүлдэг тий. Бид нарт нөгөө нэг урьдчилж үзүүлэх тэр сэтгэхүй маань одоохондоо бас суугаагүй байнгээл хүмүүс болго ярьдсан байн лээ. За тэгвэл энэ тал дээр Таиландчуудын хувьд Таиландуудын өөрсдийн ингээд ард ирэхт нь хүндрүүлж ирж үзүүлдэг юм байна уу? Эсвэл тогтмол өөртөө шинжилгээндээ ортой юм байна уу? Яад юм бэ? Тэр талаар бас сонирхож байна. Энд яг хавдрын скрининг буюу хавдрын өрсөн сэргийлэх үзлэг гэж хөтөлбөрүүд ирэхэд явдаг. Тэд нар нь бол яг одоо 35-аас дээш 55-аас дээш гэж наснууд заасан. Тэгээд тэр насндаа бол хүмүүс ирэхэд бол ирж үзүүлдэг. Одоо тэр өрсөн сэргийлэх үзлэгтээ бол маш сайн хамрагддаг. Тэр юугаар батлагдах вэ гэхээр би өнгөрсөн 1-2 дугаар сард юм аа юуны радиотерапи гэд одоо жишээлхэд тэр радиашныг ашиглаад хүмүүсийн одоо энэ хавдрыг одоо эмчлэх тийм ажилбар одоо эмчилгээ хийдэг. Тэгээд энэ хэсэгтэр гарч жахад хөхний авдартаа, өмнө үзүү хорт авдартаа хүмүүс их иржсэн бохгүй юу? Клиниктэр Тэгэд би багшаасаа үгүй. Таиландд яагаад эднэр юм олон кейс байгаа юм багш? Өдөр болгон бид нэг ийм хавдартай хүмүүсийг харж штэ. Монголын хол одоо ингээд нэлийн холж гэрсдэ штэ. Бид нэр 144-т Монголд баг хүхний хавдартай юм уу, хорт хавдартай хүмүүс байхгүй штэ. Тэгэл үнэхээр дэлхийд нь одоо нөгөөд нь статистик харахаар Монголынх нэлийн хайгуур гэдэг үгүй баг одоо хувьтай гэсэн үг. Одоо тэр хавдартай тэдгээр төрлийн хавдартай хүмүүсийг эзлэх. Тэгээ багштайгаа ярьсан чи үгүй монголчууд яах вэ гэхээр скринингээ сайжруулах хэрэгтэй. Хүмүүс яг цагтаа ирээд үзлэгтээ ордог, өрсөн сэргийлэх үзлэгээ хүмүүс хийлгэдэг байх хэрэгтэй. Тэгэх юм бол наад тооч өснө. Таиландд бас бид нэр яг ийм байсан. Тэгээд бид нар өрсөн сэргийлэх үзлэгээ сайжруулсан. Тэгээд энэ кейсүүдийн тохиол ингээ нэмэгдсэн юм аа гэж хэлсэн. Тэгэхээр бол өрсөн сэргийлэх үзлэг бол энэ Таиланд бол ийм Монгол бас тиймэрхүү төвшөнд байна. Тэгээд бол Монголд бол та ингээд юмнууд хийгдэхгүй ш, хийгч юм доо жишээлээ тэр хепатит одоо тэр илэгний цирроз хепатит B C-ийн вакциныг одоо бас үнгүй хийж ийн үзлэгт үнгүй хамруулж ийн эднэс ч болохоор нууд нэг асуудал ингээд шийдвэрлэхин төлөө бас зорж байгаа юм л нэг хэлбэрлэл. Одоо ингээд та нар шиг юм мундаг одоо залуучууд сургуулаа төгсөөд туршлагын өрмтлүүлээд их орондоо буцаад ингээд эрдэмээ өргөтлөөд очих юм бол Монгол манаас ингээд ар арсаа хөгжөөд тахна шүү дээ. Тэгэхээр одоо та нарыгаал ингээд бид нар чи хүлээгээл. Тэгэхээр мэдээж бас бид нартай эмч хүнийг бас хүндлэх, ойлгох бас ажлынхаа нөхцөл байдлыг нь дээрэс нь Монгол улсад ажиллах орчинг нь бас бид нар маш сайн ойлгож
хүндэлж байх хэрэгтэй байхаа гэх бас энэ үзэгчтэйхээ өмнөөсөөс нэг 30 талбинд болоо. Тий, одоо харин буцаад хойлоо. Монгол руугаа одоо жоохон оръё. Тайландынх юм байна. Тайландын юм сургуулиуд гэж ярьла тий. Монголын хувьд анхаахын сургуулиас бас ингээд маш олон мондөг оюутнууд төрж байна гэд хүмүүс ярьдаг. Ялангуяа Монгол эмчнэрийн одоо уур чадвар гадны одоо энэ янз бүрийн зөвлөд дээр их тэргүүлдэг гэж ярьдаг. Энэ зөвхөн манай монголчууд өөртөө нөгөө нэг цээжэд илдэд яриад байдаг юм болоо. Эсвэл үнэхээр яг үнэндээ олон улсын тавцанд гарахад Монгол эмчнэрийн чадвар үнэлэгдэж байна уу гэдгийг чи яг өөр эмч хүн тэгээд яг энэ амар ингээд том эмийг чамаар төлөөлүүлээд ингээд хилүүлэх гээд байгаа юм шиг санагдаж магадгүй. Үсгийн бол чи зөвхөн өөр дээр төлөөлөөд хилж олно тий. Яг ингээд олон улсын ингээд оюутнууд одоо эмч нарын дунд ороход одоо үнэлэмж доогуур орж ийнү эсвэл үнэхээр юм сурах энэ чадвар нь сайн байна уу эсвэл биднэрт бас нэг тийм давуу тал бас байна уу эсвэл бид нар дахиад ингээд яах хэрэгтэй байна уу яг чиний бодож байгаагаар. Одоо л ингээд миний хувьд үзэхээр ингээд кейс дискашн одоо ирсэн өвчтөнийхөө кейсийг ингээ ярилцаад тэгээ асуудал шийдвэрлэхэд бол 2 дугаар курсын резидент эмчийн хувьд бол болж байгаа юм. Окей, тийм ээ. Би өөрөө одоо намайг тэр батлах зүйл бол миний авч байгаа дүн байгаа. Тийм учраас би өөрөө ирэхэд бол окей явж байгаа юм байна гэж ирэхэд бол ойлгож байгаа. Гэтэ тэрэн дээр нэг сэтгэл хандсан гэсэн үг бол биш. Ямар ч нэг дундаж байгаа тэр дундчтай ямар ч цуг явж байгаа мэн гэж харж. Тэгээ бусад салбарыг бол би мэдэхгүй. Дүр сонжилгооны салбарын хувьд болохоор сая би Америкт нэг дэлхийн шилдэг 17 дүр сонжилгооны залуу судлаачийг шалгаруулсан. Тэгээ тэр залуу судлаачийг шалгаруулад тэгээ тэднэрт бас хэрхэн одоо энэ клиникийн судалгаа хийх үед сургалт орсон. Тэгээ тэр нь би шалгараад хүмүүстэй ингэж цуг оролцоод явж байгаад бас тэнд бол тэр хурал дээр бас монгол эмчнэр бас ихтгэл танилцуулж исэн оролцож исэн. Тэр би тэндээс хараад оо монголчууд бид нар ерхдөө ингэж урагшаа явж байгаа тий тодорхой хэмжээнд яг ингэ дэлхийн хэмжээнд хөдөл нийлүүлээд зарим чиглэлээр ингэж явж гэнэ гэж өрхөд бол харсан. Тийм болохоор үнэхээр одоо чадвар монголчуудын чадвар үнэлэгдэхгүй гэвэл үнээр үнэлэгддэг. Яад гэхээр тэр хүн хамгийн гол нь зөв одоо юм барьж аваад тийм ээ. Тэгээд зөв газар очиод суралцсан байгаа байхгүй тийм. Жишээлбэл харьцуулсан юм болго ингээм хүмүүсийн толгойд их амархан орж ирнэ л тийм. Тэгээд яг Монгол дээр ингээд яг ингээд дүр сонжилгооны салбарын үед ингээд харьцуулаад аваад үзэхэд жишээлбэл бидний одоо энэ суралцж байгаа жил маань баг байна. 2 жил байна. Энд чинь бол 3 жил, бусад орнуудад 5 жил. Тэгээ Тайланд бол ерхэд бол яг 3 жилийн алтан дундж байдаг тийм ээ. За тэгээ сүүлийн үеийн ашиглаж байгаа одоо аппликейшн протоколууд гэж ярьдаг л одоо энэ олон төрлийн компьютер томограф гэж байхад одоо цээжний уушгины зураг авах одоо нойр улчхаан зураг авахд бид нэр олон төрлийн протоколуудыг ашиглаад өөр өөр зургнуудыг өөр өөр хугацаанд гаргаж авдаг. Тэгээ энэ протоколууд маань бас ингэж одоо сайн байх юм бол одоо үйлчлүүлэгчд илүү сайн одоо тасламж үйлчлэл хүргэж чадна гэсэн үг. Тэгээд эдгээр маань бас жоохон дутагдaltaа урагшилж байна. За дараа нь болохоор хамгийн харамсалтай зүйл нь юу гэхээр одоо Монголд анхны хэдэн сургууль дээр очиод үзэхэд хамгийн сүүлийн үеийн одоо судалгаа шинжилгээний вебсайтууд руу одоо журналууд руу ингэж үнгүй аксесс хийгээд тэр мэдээлүүд унших боломж нь хэр байдгийн тий. Тэгээ үүнээс бид нэр бодож үз хэрэгтэй. Гэхдээ энэ бол баг ал байхгүй байх. Тий. Одоо миний мэд хэдэн сургуулиуд дээр бол байхгүй. Тэгэхээр иймэрхүү зүйлсүүдийг ингээд суурин сайн тавьж өгчөж одоо ингээд нэг тийм бүтээл сэтгэлгээтэй тийм research хийх сонирхолтой тийм аливаа тийм шинжилгээ ухаанч ханд хүсэл сонирхолтой хүмүүс маань илүү ингээд их болоод ирэх юм бол бидний нүд нүг энэ оюуны бүтээлүүд энэ оюуны чадамж илүү сайн үнэлэгдэнэ л гэсэн. Тийм тэгээд ерөөдөө яг миний мэдх хүмүүс ялангуяа би одоо танаа үеийнхнийг 80-аад оныхныг их багтмаар байгаа энүүгээр бүр онцлоод хэлчих. Тэгээд яг одоо ингэж би дүр сонжилгооны салбарын зэрэгт 80 оныхондоо илүү тийм харилцаатай байгаа байхгүй. Монголд очиод би юм сурах юм бол за яг энэ 80 оны
хүмүүс надад ирэхэд бол ингээд зааж чадах юм байна гэсэн нэг тийм итгэл үнэмшил надад бол байгаад байгаа. Тэгээд тийм учраас би энэ хүмүүсийн манай салбарын хувьд бол хүмүүсийн мэдлэг чадварыг дэлхийн хэмжээнд ингээд цуг ажиллахад ямар ч асуудалгүй байна гэж хэлж болох байх гэж байна. Аа, Монгол ордоо сүүлийн тоног төхөөрөмжд бүгдээрэл байна. Хамгийн гол нь тэр тоног төхөөрөмжүүдийг ажилуулахын тулд бид нар одоо цээжний хөндөний эргэтнүүдийг үнэлхийн тулд нэг протокол, уушгийг одоо үнэлхийн тулд нэг протокол, тархины хавдрыг одоо үнэлхийн тулд дахиад өөр нэг протокол гэдэг өөр өөр протоколуудыг ашигла. Тэгээд тэр протокол бол өөрөө давуу тал талтай. Тэгээд маш олон төрлийн протокол гэдэг олон төрлийн протоколыг тэр машин дээр ашиглаж чадах тусам тэр машины хүчин чадлыг бүрэн одоо ашиглаж чадж гин гэж үзэх хэрэгтэй. Тэгэхээр бидний ашиглаж байгаа тэр протокол нь ихэд болсон юм байна. Тэгэд энэ нь болохоор дан ганц Монгол байдаг асуудал биш өөр орнуудад ч гэсэн ихэд бол байдаг асуудал. Яг одоо манай эмнэлэг дээр бол жишээлбэл тархины хавдрын хамгийн сүүл үеийн протокол ихэд бол ашиглаж байна. Тэгэд эдний нэг давуу тал нь хамгийн сүүл үеийн шинэ протокол шинэ тоног төхөөрөмж хараад ирэнгүүт тэгээд тэрийг ингээ аваад хэрэгжүүлэхэд аюу хурдан. Тэгээд тийм болохоор ингэж амаахан салбар нь илүү хурдтай хөгжиж байна л. Хоёрдугаарт нь сүүлийн энэ дүр сонжилгын салбарт юу тренд болж байгаа нөхөр нь нөгөө хиймэл оюухан artificial intelligence гэдэг зүйл бол их сонирхлыг татчихна. Тэгэхээр манай эмнэлэг дээр одоо юу хийж байгаа нөхөр нөгөө уушгины chest x-ray, уушгины рентген зураг дээр artificial intelligence-ийг ашиглаад одоо эмгэгийг ирэхэд бол илрүүлж байна л. Тэгээ маргааш болохоор би OPD те тэр нь болохоор outpatient clinic гэх юм. Одоо амбулаторт. Тэгээ тэр дээр ирж байгаа кейсүүд дээр би шууд тэр нэг artificial intelligence-ийнхаа нэг юмыг ингээд атлаа хийгээд тохируулахаар одоо эмгэгүүдийн ингээд бүөрхий цэвгүүд дээр болгоо гаргаад ир. Бүөрхий дээр оруулаад тэгээ тэрийг дүр сонжилгын эмч хараад энэ яг жинхэнэ үгүй юу гэдгийг ихэд бол баталгал үүрэгтэй болж байгаа юм гэсэн үг. Бидний ажлыг бол их өнгөвчлж байгаа. Маш өнгөвчлж байгаа юм тий. Ганцхан одоо эрүүл мэндийн салбар гэлтгүй. Одоо эмч сургууль, эмнэлэг сургууль гэлтгүй. Давхар нөгөө нэг манай Монголд чинь ямар их мондөг одоо IT-ийн технологийн салбарын мондөг хүмүүс ирэх. Тэр хүмүүсийн маш их тосолцоо дэмжлэг бас хэрэгтэй болох юм байна тий. Гэж ойлгоод хэмдэн зөв буруу. Зөв. Яг одоо ингээл техникийн одоо математикч бол тэр алгоритм мэднэр юмнуудын одоо тэр IT-ийн хүмүүс нь ингээд бичээд тэгээ бид нараас болохоор хүсэлтэд өгдөг байхгүй одоо ямар төрлийн зүйлийг тодорхойлохыг хүсэж байна вэ тэгээ түүнд мань тохирсон төхөөрөмжийг бид нарт тээж өгдөг гэсэн. Тэгээд эднэр бүр одоо яг би бол яаж тэр нэг artificial intelligence-ийг ингээд тодорхойлоод тэр байгааг нь ирэхэд бол тэр алгоритм гэдэг тухай маш бага ойлголттой байхгүй. Харин надад цог суралцдаг 2 дугаар курсын резидент нэг эмч бол маш сайн мэддэг. Тэгээ надад бүр аягүй сайн тайлбарлаж өгсөн. Тэгээд би бүр гайхаж шв. Энэ эмч тэгээд ингээд бүгдийг мэддэг. Тийм. Тэгэхээр бас энэ тухай бас нэлээд илүү сайн судлаа гээд Coursera дээр нэг курс авсан л явж байгаа онлайн сургалт. Тэгээд нэг өдөр дуусгалах та тэрийг баг багаар л явуулж байгаа. За өстө гой гой юмнууд сонсон чи өстө гой байна. За баярлалаа. А дээрэс нь бас маш гоё мэдээллийг өглөө. А 17 тэр нөгөө нэг шилдэг оюутнд бас ороод шалгараад тийш явсан юм байна штэ. Тэргийн би одоо л мэдлээ. Баяр хүргэе. Хатарсан байна. Маш мэдээг байна. Маш баярлалаа. Талан төрлийн залуу яг дүр сонжилгын салбарт судалгаа хийж байгаа залуу судлаачид шалгуулсан. Тэгээд тэнд очиж оролцсон. Америкт өнгөрсөн 11 сар эсвэл
Судалгаа хийж байгаа гэсэн ямар судалгаа бэ? Би болохоор одоо илэгний хавтар тогтоо хүн дээр судалгаа хийж байгаа байхгүй. Тэгээд дээр талаар TAC гээд илэгний тэр хавдрын одоо хавдрыг тэжээж байгаа судсыг бүгэлдэг нэг эмчилгээ. Нөгөөх нь талаар тэр илэгний хавдрыг одоо түлж эмчилдэг нэг тийм RFA, Radio Frequency Ablation гэдэг эмчилгээ байна. Тэгээд энэ хоёрын үр дүнг дохтой бас илэгний хав дохтой гэсэн мэтлээс илэг одоо илэгний хавдар хавсарсан хүнд үр дүнг нь үүсэж байгаа юм. Одоо ямар үр дүнтэй ямар компликейшн одоо хүндрэл гарах юм тийм ээ. Тэдгээр нь ерхэд судалж байгаа. Тэгээд яг энэ сэдв болохоор аюу бага судлагч яг тэгэхээр дохтой дохын тохиолдол өндөртөө оронд энэ илэгний хавдартаа хүмүүс байх юм бол одоо судлах боломж өндөр байхгүй. Тэгээ Тайландд гол нь дохио халдвар өөрөө маш өндөр байдаг. Маш өндөр байдсан мэлээ тий. Тий. Тэгээд үргэлжлүүлээд энэ илэгний ВЦ вирусын халдвар бас өндөр учраас одоо надад яг энэ судалгаа хийх нэг тийм хөрсөн сайхан бүрдсэн байна. Тэгээд энэ судалгааг багштайгаа л хийж байгаа. Аа. А тэгэхээр тэр нөгөө 17 оюутны жишээлбэл 17 үлдсэн 16-нд бас ингээд өөр өөр төрлөөрлийн судалгаанууд хийх. Тий, өөр өөр төрлөөр судалгаанууд хийж байгаа гэсэн. Одоо жишээлээд UK-с Англиас ирсэн охин болохоор судлаач resident юмж болохоор Англиас одоо нас орсон ургыг одоо ингэж хүүхдийг нас орсон хүүхдийг заавал ингэж задлан шинжилгээ хийгээд тэгээд одоо ингэж шалтгааны тодорхойлт юм байна л да. Тэгээд дүнгийн төрсэн хүүхдөө дүнгэд төрсөн баг өөрөө ч ингэж нэрлж амжаагүй хүүхдээ одоо ингэж эмчээр ингэж зүсүүлэн гэдэг чинь ерхэд бол эцэг гэхээ сэтгэл санааны хувьд үнэхээр хүнд ирдсэн тийм ээ. Одоо ингэж зүсүүлээд тэгээд өргөжлүүлээд тэр одоо оршуулгацсан үлчмэд тэгэж бодохоор л аимшигтай санагдаж байгаа юм. Харин тэрийг тэр охин яасан бэ гэхээр юусэн ингэж задлан ихэ орон тэр хүүхдийг одоо ингэж MRI шинжилгээгээр судталдаг болчихъя. Тэгээд ямар юм өөрчлөлт байсан бэ? Тэрийг тодруулдаг болчихъя гэсэн судалгааны ажил хийгээд тэгээд 180 мянган долларын санхүүжилт авад тэгээд тэр бол амжилттай гэж нэг тийм судалгаач юмж байна. Тэгээд тэдний судалгааны ажлууд их сонирхолтой. Ямар гоё юм бэ. Тэгээд төрлөс солилцсан хоорондоо. Аа. За, яста одоо ингээл улам ингээл бахархаал бүр ярилцах нь шүү дээ. Одоо мундаг юм аа. Тэгээд амар даруухан Монголд одоо очлоо. За, ирлээ гэвэл гадаад та ирсэн ганцхан чийч гэлтгүй өөр бусад хүмүүс аль имлэгийг сонгодог бол заавал тэр одоо улсын имлэг гэдэг юм уу эсвэл хувийн имлэг тэр имлэг гэдэг тийм бол ер нь одоо бид нар шийдэл ингээд нэгтлэн хүмүүс аялал сураад төгсөн хүмүүстэй томхон компанид л ажилд орохыг хүсдэг. За тэнцэл ажилд орчмаар гэдэг шиг имч нар төгсөөд хаана ажилд орохыг хүсдэг болоо. Тэр их сонирхна. Төгсөөд улсын имлэгт орох их олон зүйлээс өрн. Яг тэгвэл олон кейстэй. Жишээлхэд энэ имлэгийг сонгосон нэг шалтгаан нь олон кейстэй. Өдөртөө манай имлэг дээр 100,000 хүн ирж үрчлүүлдэг. Тэгээд тэр 100,000 хүний 30,000 орчим нь бид нартай дүр сонирхолтой холбоотой кейс байдаг. Тийм учраас бид нэр илүү сайн практис хийж. Харин Монгол төгсч очоод ажилланд одоо залуу эмчнэрийн хувьд л туршлах баримтлал нэг үзүүл чинь маш чухал шүү. Тэмлэр улсын имлэгт орвол илүү одоо олон зүйлийг сурч мэдэх боломжтой гэсэн. Тэгээд яг ингээд зүгээр миний жоохон имзэглээд байдаг зүйл юу гэхээр одоо ингээд энэ жил яг миний анаах зурж байгаа 10 дахь жил байгаа байхгүй ингээд анаахтай холбоотой ингээд суралцж байгаа. Тэгээд ингээд 10 жил сурна. Тэгээд дахиад энэ чинь насан туршид ирэхэд бол сурна шүү дээ. Тэгээд улсын имлэгт очиод ажиллаа гэхэд нэгдээр тоо өсөж дэвжих боломж нь ямар байна тийм. Үргэлжлүүлээд судалгаагаа хийх боломж нь ямар байна. Тэгээд нөгөө нийгмийн талаасаа цалин хангамж нь ямар байна тийм. Хоёр зүйлийг сонгож ирэхэд бол ажлын байр би сонгоно очоод нэгдүгээрт нь судалгаа хийлгэх яг ингээд мэрэгчлэлний хувьд өсөж дэмжихэд мань хэр хувь нэмэр оруулах юм бэ гэдгийг нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт нь болохоор цалин одоо нийгмийн халамж талаасаа ямар боломжийг надад олох вэ гэдэг. Энэ хоёр зүйлийг төшөглж ирэхэд бол суралцна. Тэгээд энэ дөнгөж төгсөөд бүр үнэхээр суралцсан үнэхээр мэдээ гэж байгаа хүмүүсээ чинь зөвхөн ганцхан ажиллаар дарж хаяал тэгэл
ажиллаа гэвэл өглөө 8-аас орой 5 байна гэдэг чинь ингээд ерхдөө ажиллах хүчийг их зэвэрүүлж ийн гэсэн үг байхгүй. Хэрэв одоо боломжийн одоо дээр судалгаа шинжилгээ хийх, өөрийгөө мэрэгчлэхний хувьд хөгжиж дэвших боломжийг олох юм бол нөгөө эрүүл мэндийн салбар чинь илүү хурдтай хөгжинө. Үргэлжлүүлээд үйлчлүүлэгчд үзүүлэх тусламж үйлчлэгийг сайжруулах гэсэн тийм ээ. Тэгээд явж явж үнэс хин ашиг өртгөө гэхээр үйлчлүүлэгчлэр нь өртнө. Үйлчлүүлэгчийн л одоо өвчин хордын илаарш нэг бол одоо тэр өвчин хордоо ашиглахтан л. Одоо нэг жишээ авъя л доо. Монголд нэг эмч дээр цагтаа хідүүн очтын тийм ээ. За 30 очиж үйлч за нэг 10 очиж үйлчлүүлдэг гэж бодоход тэр 10 хүн дээр 10 хүнийхэн тоог багасгаад 5 хүн болгоход нэг эмч дээр 5 хүнтэй бүр тухтай сайхан ярилцаа зөвлөгөөг нь толтолн сайхан өгөөд за дараа та заавал ингэж ирэх юм шиг гэж хэлэх боломжийг олгохгүй. Тэгээ хин ашиг үрт чинь хин одоо тэр тусыг авч ирэхээр үйлчлүүлэгч аа. Тэгэд энэ имлэгийн салбарынхан чинь гол хамгийн гол зорилго нь бас үйлчлүүлэгчийг өвчин эмгийг ангаах шүү дээ. Тэгээ гол зорилгоо хадлал ингэж зарим зүйлсийг сайжруулах хэрэгтэй байна. Аа тэгэхээр бас ингээ өнөөдөр чиний чамтай ярилцсаных бас Монголынхаа эмч нарыг бас ингээд мундаг сайн яваа энэ зөндөө олон эмч нарыг бас бид нэр байгаа шүү. Юмыг бас балансалж ингэж бодох шаардлагатай гэдэг бас өнөөдөр иргэн саналаа. Монгол улсын иргэн хувь хүнийхэн талаар ярилцсанаа. Одоо нэг хөвчөлтэй юм асуулт бид хэн болгонд тавьж байгаа, ямар асуулт тавьж байгаа гэхлээр. За өөрт чи ингээд за бурхан ч юм уу те нэг бирт ч юм уу нэг хүн гарч ирээд. За чам бүх боломжийг олгоё. Монгол улсад өөрөө хүссэн нэг хэн өршөлтийг хий гэл ингээл өгвөл юу хийх вэ? Хамгийн түрүүнд нэг хэн зүйлийг. А хүмүүс сэтгэлгээний өршөлт энэ. Тэгээ хүмүүсийг илүү рационалдаг болгомоор байна. Тэгээ яг түвхээр одоо чи бид нар нэг хүнийг 10 хүн нийлээд муу гэд хэлчихээр тэгээ 100 хүн дагаад энэ хүн муу гэ бодчих тээ. Одоо чи хэлэхэд нэг имийг энэ им сайн гэд одоо жишээлбэл эмчид мөнгө өгөөд рекламд болсон байгаа хгүй тэр имийг хамгийн гол нь тэгээд сайн гэд ойлгочоор сайн гэд рекламчаар дагаад 1000 хүн тэр имийг сайн гэд ойлгочихно. Тэгээд нууд нэг зөвхөн өгөгдсөн мэдээллийг үнэн гэж аваад эргэж тайруулж эн тентхэн өнцгөөс нь өөрөө харахгүй байнал тийм ээ. Тэг хэрвээ тэх юм бол бид нар одоо улс орны нэм хөгжил илүү хортой байна. Ядаж л бид нар энэ утааныхаа асуудлыг ингэж мартаад байхгүй тий. Одоо ингэж нөгөө болохгүй гэдэг хүмүүсээ 4 жил тутамдаа бид нэг сонгоод байхгүй болно л да. Амийн наац. Тэгэд одоо энэ үнэн түрүү би яс ярианда дурдсан тий. Бага ингэж ингэж хичээлүүд орол бид нэг ингэ үннийг хайх тухай олон суур мэдлгүүдг олгочихсэн. Тэгээ бид нар тэрийг амьдрах явцдаа амжилттай хөгшрөх явцдаа ер нь бол мартсан юм шиг байна. Тэгээд рационал сэтгэлгээгээр ер нь хүмүүс хүмүүс аливаа танддаг байх юм бол юм илүү зөв талаас нь зөв шийдвэр гаргана. Тэгээд тэр ч удаа зөв шийдвэр гаргах юм бол одоо амьдралдаа хэрэгжүүлэл зөв түүнээс олбатаа зөв алхах мод тэгдэн тэ. Зөв алхах мод тэгдэж ирэхээр урагшаа зөв өөрчлөлтүүд гарч ирнэ гэсэн. Тэгээд миний хувьд аливаа зүйлийг яаж харахыг хичээдэг вэ гэхээр одоо нэг асуудал байлаа гэхэд тэр асуудалд одоо 361 үндсүг байна. Тэ. Тэр 361-ийн талаас нь ингэж хар өөрийнхөө хувьд хар. Тэгээд тэр өнцгөө ингэж алган дээрээ барьжгаад тэр чинь тэндээс дахиад нилээ идэвэн харж байгаа шүүгээд өөр хүний нүдээр харж үзэх хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол одоо нилээн жоохон үн дүгсэн мэдээлэл үн дүгсэн одоо тэр шийдэлд хүрч магадгүй л дээ. Тэгж бод. Тэгээд хамгийн гол нь сошиал медиатай холбоотой л би нэг анх бодсон юм. Одоо ингээд сошиал медиаар чи нэг хүнийг сайн нэг хүнийг юм уу одоо их л олон асуудал гарах юм биш үү гэдэг. Заавал хүн дээр чи ид зүйлс дээр хүртэл яригдчих, нэм тариан дээр яригдчих. Тэгээ хүмүүс яаж гэнэ итгэнтгий байх гэж юусоо болохгүй байгаа. Одоо л хүмүүс бас айхавтар юм мэдүүл мэтэр болсон. Тэгээд рационал сэтгэл юм уу хөтсөн юм болоо гэж бодож байгаа. Тэгээ би бол ийм рационал сэтгэлгээний өөрчлөлтийг л авчирмаар байна. Тэр нэг өсөл маань бол аа. Аа одоо тэгвэл гадаадд сурж байгаа яг одоо гадаадд ажиллаж байгаа сурж байгаа. За би сурж байгаа гэж. Бас ойролцоо мэрэгчлээ хүмүүстэй хандаж юу хэлмээр байна? Манай нэвтрүүлгээр дамжуулаад. Монголд очиад одоо
олон чиглэлээр ингээд төгссөн хүмүүсийг хүмүүстэй одоо би ингэж холбоотой байдаг. Тэгээд юу гэж хэлдэг хэрэг баяраа төгсөөд хордын ирээ ганцаардаад байна гэж байгаа байхгүй. Аа. Өөрчлөх гэсэн чинь ганцаардаад байгаа. Тэгээд нэг бүлэг хүмүүс донд нэг хүн очиод тэнд тийм байдаг гэж нөгөө ретиналаар сэтгээд тэгэд ийм байдаг, ийм өөрчлөлтийг хийх бид нарт шаардлагатай нэгэд ярахаар хүчгүй байна л да. Үнэхээр одоо бидний энэ гадаад нүүд нэг төгссөн байгаа боловсөн хүчин маань тэр хэсэг дундаа очихоор ихэд ганцаарчад байна. Тэр тийм учраас яг одоо анагаахын чиглэлээр гэлтгүй ер нь бусад бүх чиглэлээр суралцж байгаа залууд байгаа. Эх орондоо очиод яг өөрөө салбарын чиглэлээр ажиллаад үеийнхаа Монголдо төгссөн, гадаад төгссөн мундаг залуустайгаа нийлээд тэгээ эрэг өөрчлөлтийг хийтгээл, хийтгээрэл гэж хэлмээр байна. Одоо ерөөсөө 80ч бай, 90ч бай, тий 2000 оныхон ч бидэрт бол амар том ингээд хариуцлага байна тий. Нэвтрүүлэг маань ингээд ерөнхийдөө дуусах төгч бай. Тэгээд нэвтрүүлэг яг энэ цаг хугацааг ашиглаад бас хүмүүст мэд төвшүүлж олно. Эсвэл олон монголчуудаа бас урай гаргаж болно. Ерөөсөө өөрөө өгснээрээ энэ цаг хугацааг ашиглаж болно. Тэгэхээр ингээд сүүлийн үед миний жоохон ингээд харамсаад байгаа юм юу вэ нөхөр? Бид нэр ингээд нэг хүн тоцолсны амар гайхуулах төртө олчихж илтэй тийм. Одоо жишээлгээд юу нэг эмээг ингээд зам гаргаж өгснөө, эмээг зам гаргаж өглөө селфи яа. Тэгээ өргөлүүлэл нэг би одоо жишээлгээд газраас нэг хог төгөл, хогийн зам төгөж хог хийж байгаа селфи даруулаад оруулаад утгагүй тийм. За тэр нийгмийн хариуцлагынхаа үүднээс тиймэрхүү юмнууд. Тэгэл хүний төрөрчгийг оллоо, гар утсыг оллоо, ийм юм гинглээд хэлгээл нэг зүйлсийг бид нэр их олон зарлах юм аа. Тэгээ позитив мэдээлэл болохоор зарлах нь зүг байдгүй гэж магадгүй. Гэтэ тэр үзад би юу гэж боддог хэрэг бидний нөгөө нэг хүн чанар гэдэг юм нилээн дундарчаа юдаал гэж хэд бол хараад байна. Тэр чинь одоо их гонгтай шүү дээ тийм ээ. Уулын тэр нэг сайн сэтгэл, сайхан сэтгэл гэдэг зүйл чинь бүр ингээд батраасаа бүр ингээд бадамлаад ингээд гараад асгарчлах хэвээр зүйл байтал ингээд нэг бид нэр юм нэг шал өөр хэлбэрлээ оруулчлаа л гэдэг нь тэр бид нэр талаар зүгээр л хүн цаахан чин сэтгэлээсээ бүгдээрээ засалдаг байцгаая тийм ээ гэж хэлэх. Хоёрдугаар зүйл хэм бол бид нэр нэг амжилтаа яв хүмүүст нэг бол нэг сайн зүйл хийсэн хүмүүст нэг бол нэгэндээ баярлаа үнэхээр мундаг юм аа гайхалтай гэж хэлж чадхаа болчих. Ерөөсөө хэлж чадахгүй. Тэгээ тэрний цаана юу байна гэж би хараад байгаа гэхээр нэг тийм би гэсэн нэг хайрцагтай баригчаал ерөөс тэргээ илэрхийлж чадахгүй. Тэгээд баг ингээд би их олон хүмүүс рүү ингэж баярлаа гэж ер нь бол бичдэг. Одоо ингээд тийм нэг өөр англи хэл дээр гадаад мэдээд нэр бичсэн ч гэсэн дээр бичдэг. Баярлаа. Ийм сайхан мэдээж чад, ийм сайхан нэвтрүүлэг хийж чад баярлаа. Өнөөг бол тэр хүн амжилттай тийм зүйл тэргүүллээ шалгарлаа олоос юм жин тэгж сэтгэлээ гаргалаа баярлалаа баяр үргэ. Яагаад ингэ бид нэр зүгээр баярлаа гэж хэлж чадгаа болцсон юм бэ те өнөөдөр. Тийм учраас бүгд ингэж хамгийн сайн сайхан хамгийн гэгэрэл гэгээтэй бүхэнд баярлалаа талархлаа гэж бас хэлж хэвчтгээ гэж хэлмээр байна. Тэгэд сүүлд бид нарт дутагчаа гурван зүйл байгаа. Ялангуяа залуучуудад бид нарт түрүүний хэлсэнчлэн аливаа зүйл бид нэр рационал сэтгэлгээгээр хандаж чадахгүй. Тэгэд нэгдүгээр талаар мэдээлэл рационал байцгаая, рационал сэтгэлгээгээр хандцгаая гэж хэл. Тэгээд хоёрдугаарт нь бидний энэ амьдралд одоо ингэж очирч байгаа бүхэн бол ерөөхдөө төр зүрийн зүйлсэд. Тэгээд төр түүний дундуур яг ингээл гол зорилгоо авчулдээд ирээдүйдээ оптимист байдлаар хандаач, ирээдүйдээ их тийм оптимист байгаач гэж зүрэл. Тэгээд гуравдугаарт нь одоо байгаад их реалист байдлаар хандаж байгаа хэрэгтэй. Хэрвээ тэгэх юм бол бид нэр одоогоо зөв үнэлж яг одоо бодит байдал гэдгээ реалист байдлаар ингэж үнэлж чадах юм бол урагшаа харсан илүү сайн алхмуудыг хийх болно гэж хэлээ. Тэгээд энэ хүн нэвтрүүлэгт урьж оролцуулсан баярлалаа. Тэгээд би энэ сошиал медиа дээр хит хит нэвтрүүлгүүдийг ер нь хараад байгаа маа. Тэгээд сошиал медиаг ерхдөө юм нэг тас харахгүй сансар окторгүй гэж харуул. Тэр хит хит юм нарнууд хит хит том том однууд байгаа. Нарнуудын дандаа эрг энергийг дандаа гэрэл гээх хүмүүс рүү түгээж үүдэг нэвтрүүлгүүдийн нэг нь бол энэ Positive Mongolian нэвтрүүлэг юм шүү. Тэгээд маш баярлалаа гэж хэл. За баярлалаа. Стак баярлалаа. За тэгээд ажилтнаа амжилт төсөө. Хичээл сурлагын өндөр амжилт төсөө.